За, Major Finance програм нь сангийн яамнаас зөвшөөрөгдсөн. За, гар ажиллагааг 80% хөнгөвжүүлдэг програм байж байгаа маа. За, Major Finance програм маань Excel дээр суурилагдсан байдаг учраас та компьютерийн анхан шатны мэдлэгтэй л болоод та төвөггүй ажиллаж чадна гэсэн үг. За, одоо та тухайн програмаа худалдаж авснараа дараа дараад нь ямар үйлчлэгээ авах вэ гэхээр та тухайн одоо програм дээр ажиллах одоо 1-7 хоногийн сургалтанд үнэгүй хамрагдах хэрэгтэй. За, мөн одоо заавал сургалтанд суухгүйгээр та видео хичээлүүдээ аваад одоо тухайн видеогоо үзээд одоо програм дээр ажиллах боломжтой байгаа. Мөн манай Санхүү аймын сайтны дэд сайт болох төв.санхүү.mn сайтн дээр одоо програм дээр ажиллах зааварчилгаа бүхий видео хичээлүүдийг барьжуулсан байдаг. За, тухайн Major Finance програм дээр жижиг дунд аж ахуйн нэгж байгууллагууд болон за төрийн бус байгууллагууд, за зарим одоо барилгын компаниуд маань, за мөн аялал жуулчлалын компани, за үйлчилгээний одоо үйлдвэрлэлийн компаниуд маань болохоор тайлан балансуудаа гаргаад яваад байх боломжтой байгаамаа. За, мөн заавал аж ахуй нэгж гэлтэхгүй одоо хуваараа бизнес эрхлэгч хүмүүс маань, за мөн дэлгүүртэй хүмүүс маань энэ тухайн одоо нэрвийн програм, тийм ээ, санхүүгийн програмуудыг аваад өөрсдийнхөө тайлан тооцоог хийх боломжтой байгаамаа.